Судлалсаар нэг эдийн засгийн одоо чухал асуудлуудын нэг. За энэ бол одоо өнөөдөр ингэж орж ирж байгаа нь бол зүйтэй гэж өмж хэсэж байгаа. Энэ алсын хараа 2050 гэдэг хөгжлийн бичиг баримтыг бид боловсруулахад аюур сайхан сайд биднээр бас хамтарч энэ дээр энэ хөгжлийн үе шат болгонд одоо нийгмийн даатгалын шинжилгээ хийж авах зүйтэй гэсэн юм санааг болол оруулж ирсэн. Тэгээ энэ өнөөдөр бас ингээд ороод ирж байна гэж ингэж үзэж байгаа. За ингээд энэ нийгмийн даатгалын хууль маань батлагдаад одоо 2094 онд миний ойлгож байгаагаар батлагдсан байх гэж ингэж бодож байна. Олон удаа өөрчлөлт орсон. За өнөөдөр Монголын одоо энэ ажил олгогчдын нэг 80 орчим хувь нь за 82 орчим гэдэг байна. 80 орчим хувь нь одоо нийгмийн даатгал төлж 750-аад 1000 гээд ингээд өсөхөөр нийт хүн амын бараг 4 хүний нэг нь энэ даатгал халамж одоо авч яана л дээ сангаас. Тэгэхээр энэ бол одоо их ач холбогдолтой юм л юм байгаа юм л да. За энэ хуулийн төслийг бол өнөөдөр ингээд шилээр ингээд тараасны сая авлаа гүйцэд самж чадаагүй. Гэхдээ ингээд хальт харахад бол нэлээд одоо их одоо маш их олон асуудлуудыг шийдэхээр орж ирж байгаа юм байна л да. За хамгийн гол нь энд бол даатгуулагч олон их үүсвэрээс тэтгэр авах нөхцөлийг одоо бүрдүүлж байгаа юм байна. Хуримтлын нэгдсэн сан байгуулж иргэд одоо бодит хуримтлалтаа болох эрхцүүлэн шинжил хийхээр төлөвлөсөн бол цаг үе олсон асуудал гэж бодож байгаа. За бидний энэ бүрдүүлж жигшин бид нэр санаачсан дээр нэг 7 жилийн 5 жил болгож ингэж оруулж ирж байгаа нь бол зүйтэй байна. Засгийн газар ингээд оруулж ирж байгаа нь зүйтэй гэж ингэж ойлгож байгаа. Энэ бүх зүйлээ тоосч оруулж ирж байгаа гэж бодож байгаа. За энд бас нэг олзуур шуурчтай юм хэлэх юм байгалийн баялгаас одоо олох орлогыг нэрийн дансанд одоо оруулна гэдэг бол маш сүв санаа байна. Бэлэн мөнгө тараах биш нэрийн данс хараад амжуулаад тодорхой одоо санхүүгийн хэрэгслүүдэд хувьцаанд хөрөнгө оруулах энэ боломжууд одоо бүрднэ гэж ингэж ойлгож байгаа. За бас нэг зүйл нь бол нийгмийн даатгалын сангийн үлдэгдлийг санхүүгийн одоо хэрэгслүүд энэ чинь одоо хөрөнгөний зах зээл одоо хөгжиж байгаа энэ үед одоо бодит өргөлбөл найдвартай энэ санхүүгийн хэрэгсэлд хөрөнгө оруулах энэ одоо асуудал одоо зөв ингэж орж ирж байна. За мөн нийгмийн даатгалын энэ засгардыг оновчтой болох чиглэлээр бас нэлээд гол заалтууд энд орж ирсэн ийм зөвлөд болов байна гэж хэлж байна. За хэд хэдэн асуултууд байгаа маа. За нэгдүгээрт нь бол юу гэхээр энэ салбарын хууль тогтоомжуудаар зохицуулагддаг энэ гайл, татвар одоо цэц одоо цэргийн байгууллагуудыг нийгмийн даатгалын шинжилгээ төрх харилцаа болвол бас өөр өөр байдаг. Энийг зохицуулахдаа одоо яаж зохицуулж байгаа вэ гэсэн нэг асуулт байна. Энэ цалин хөлс тэтгэвэр тэтгэмж гэдэг юм бол за яг хуу ялангуяа энэ тэтгэвэр гэдэг асуудал бол яг шууд биш утгаар энэ бүтээмж гэдэг юмтай холбоотой. Би чинь нөгөө бүтээмжээ бодолгүйгээр цалин нэмээд байдаг. Тэр нь буцаад зөөхлөө нөгөө ханш унаад эцэст нь нэмсэн нэмээг хоёр баг ялгаагүй болчихдг. Тэгэхээр энэ бүтээмж гэдэг юмыг та нар энэ яаж тооцож байгаа вэ? Цалинтайгаа тэгээ тэтгэвэр тэтгэмжийн сангийнхаа үйл ажиллагаатай энэ бүтээмж гэдэг юм та нар хэр зэрэг тооцож байна гэсэн ийм зүйл. Дараагийн асуулт бол юу гэхээр энэ малчит говьраа хөдлөн эрхлэгчдэд нийгмийн даатгалд хамрагдлалт одоо байхгүй. За малчтын хувьд бол бараг байхгүй. Энэ асуудлуудыг яаж оруулж хийж байгаа вэ гэж. За энэ гадаадад одоо Монголын 300-аад мянган хүн ажиллаж амьдарч байгаа шүү дээ. Тэр хүмүүс одоо энэ Монголд одоо шимтгэл төлөх энэ харилцааг бол та нар одоо энд юу гэж орж ирж байна? Ийм юм асуултууд хариулт авъя. Батөмөр гишүүний асуултанд ажлын хэсэг хариулъя. Өнөр хоёр дараа хариулъя. За Батөмөр гишүүний асуултанд хариулъя. За бид нэр нийгмийн даатгалын харилцааг бол зөвхөн нийгмийн даатгалын хуулиар зохицуулна, нэг хуулиар зохицуулна гэдэг ийм зохицуултуудыг бол бид нэр оруулж ирж байгаа. За гэхдээ бусад хуулиар зохицуулж ирсэн нийгмийн даатгалтай холбоотой харилцааг энэ хуулиар оруулж ирэхтэй. За иргэдийн нийгмийн хамгааллыг одоо дордуулсан ийм харилцааны зохицуултуудыг бол бас оруулж ирээгүй гэдгийг бол бас хэлье. За та бас бүтээмжтэй холбоотой асуудал ярилаа. За тухайн хүн олон жил ажиллаад илүү өндөр нийгмийн даатгалын шимтгэл төлвөл нэрийн дансандах одоо өөрөөр хэлбэл мөнгө нь илүү арвижжих, илүү тэтгэр авах энэ боломж нь бол иргэдэд илүү хадгалагдаж өгж байгаа гэдгийг бас хэлье. За түрүүн хэлсэн илүү олон жил ажиллах тусам
авах тэтгэврийн хэмжээ нь бол одоо өөрөөр хэлбэл өндөрөөр бодогддог энэ бодлогын хөлрүүдийг бид нар бас санал болгож байгаа гэдгийг хэлье. За малчтын нийгмийн даатгалын хамрагдлын асуудал бол одоо бас үнэхээр чухал юм. За малчтын нийгмийн даатгалыг бол одоо үндсэндээ хамрагдах хамрагдлыг нэмэгдүүлэх энэ шин бодлогыг бол бид нар хуулийн төсөл дээр оруулж ирсэн. За одоогийн байдлаар бол нэг 20 орчим мянган малчин бол нийгмийн даатгалд бол одоо ингээ хамрагдаад явж байгаа. За гэтэл улсын хэмжээнд бол өөрөөр хэлбэл нэг 200 мянган орчим малчин бол одоо байгаа. За энэ малчтыг бол нийгмийн даатгалын тогтолцоонд хамруулах бол зайлшгүй шаардлага байгаа. За тийм учраас бид нэр малчтын 5 жилийн одоо нийгмийн даатгалын тэтгэврийн даатгалын шимтгэлийг 50% төрөөс төлье. А тэгээд өөрөөр хэлбэл хамрагдлалд нэмэгдүүлэх гэдэг ийм урамшуулын тогтолцоог бол оруулж ирсэн. За малчтыг өнөөдөр бид нийгмийн даатгалын тогтолцоонд оруулж ирэхгүй бол хэзээ нэгэн цагт энэ бол халамжийн тэтгэвэр авахчд бас болно. За тийм учраас бид нар малчтын нийгмийн хамгааллыг одоо бас сайжруулахын тулд аль болохоор одоо тийм урамшуулын механизмаар энэ хуулийн төсөлд оруулж ирсэн гэдгийг бол бас онцолж хэлье. За гадаадд байгаа монголчуудыг нийгмийн даатгалын тогтолцоонд хамруулах нь манай бодлогын бас нэг чухал зорилт байгаа. За нийгмийн даатгалын бүх үйлчлэгээ маань цахимжсан. За дэлхийн аль ч улс орноос бол нийгмийн даатгалын үйлчлэгэнд хамрагдах сайн дураараа төлөх бүх боломжууд нь бол нээлттэй байгаа. Энэ талаар бол манайх бол элчин сайдын яам дипломат төлөөлөгчийн газартай хамтраад бас холбогдох арга хэмжээнүүдийг бол нөлөөд идэвхжүүлж байгаа. За төрөө үйлсэн монголчууд хамгийн их олноор ажиллаж амьдарч байгаа 6 улстай нийгмийн хамгааллын хэлцээрийг манай яам байгуулсан. Энэ 6 орнд ажиллаж амьдарч байгаа монголчууд бол 2 улсад ажилласан жилээ улсад ажилласнаар тооцоолох. За 2 улсаас одоо тэтгэр авах энэ боломж болцоонуудыг бид нар бас нээж өгсөн. За цаашид монголчууд хамгийн олноор ажиллаж амьдардаг бусад улс орнуудтай бид нар нийгмийн хамгааллын хэлцээр байгуулахаар холбогдох яриа хэлцлэрүүдийг одоо бас хийж ажиллаж байгаа гэдгийг танд дуулгая. Анхаарал татсан баярлалаа. За Цэрэн жимсэн мөгцөг гişүүн асуулт асууя. За тэгэхээр нийгмийн даатгалын шинжилэл бол бас манай ард түмний хамгийн